21-р зууны одоо боловсролын чиг хандлага, орчин цагийн боловсролын чиг хандлага бол ганцхан юм оюун санааны боловсролыг дээдлэх биш. Илүү одоо сэтгэл зүрхний боловсролыг дээдлдэг ийм чиг хандлагууд нэгдүгээрт бий болсон байна гэж. Нөгөө IQ биш, EQ, emotional intelligence гэж яриад байгаа нэг энэ чиглэлүүд бол боловсрол өөрөө энэ агуулгыг агуулдаг нэгдүгээрт болсон байна. За хоёрдугаарт бол ер нь энэ манай ерөнхий боловсролын дунд сургуульд байгаа ихтэй сургуулиуд байгаа нэг гол алдаа бол бид нар өнгөрсөн хугацаанд бол ер нь хүмүүсийнхээ энэ хүүхдүүдийнхээ залуучуудынхаа илүү оюунлоо илүү анхаарсан. Яг хүн болох чиглэлүүн бол анхаарч чадаагүй ийм нөхцөл байдал үүссэн учраас магадгүй өнөөдрийн нийгэмд үүсэж байгаа энэ үйл ойлголцол, талцал хуваагдал, за Монгол хүний үнд чанар, үнд зүйлсүүд гэдэг энэ зүйл бол агаар ус мэт хэрэгтэй байна. Тэгэхээр бид нар энэ хүмүүнлэг боловсролын хууль гэдэг энэ Монгол улсад зайлшгүй хэрэгтэй байгаа юм гэж. Хэд хэдэн статистикуд байна л да, сэтгэл хөдлөлийн статистикуд байна. Одоо нийт сүүлийн 3 жилийн энэ гэмт хэрэгт холбогдож байгаа статистикийг харахаар 15-аас 35 насны залуучууд бараг үндсэндээ гэмт хэрэгт холбогдож байгаа 70% нь эзэлж байгаа гэсэн нэг ийм тоо байгаа. 70%. Энэ бол их том тоо л да. Тэгвэл боловсролын тухай хуулиар хуулиас гадна нөгөө дагсан салбар хуулиуд нь 17 салбар хуулиудаар дандаа тийм боловсрол олох хэрэгтэй, ийм боловсрол олох хэрэгтэй гэдэг ингээд нэг боловсролын яам дээр маш их ачаалл өгсөн ийм нөхцөл байдлууд бас байгаа юм байна. Одоо юу гэдгийг армийн тухай хуулиар одоо цэргийн боловсрол олгоно гэдэг юм уу? Эсвэл одоо юу гэдгийг нөгөө гэр бүлийн боловсрол олгоно, эсвэл юу яана гэдэг ингээд нэг 17 хуулиар бид салбар хуулиудаар ингээд ийм нөхцөл байдлууд өгчөөс энийг хэрэгжүүлэхдээ хүндрэлтэй байдаг юм а гэд ингээд яамныхан ярьжсэн. Одоо боловсролын багц хууль орж ирэх гэж байгаа. Манай энэ байнгын хорооны гишүүд болоод энэ боловсролын өөрчлөлт шинжилтийн реформын тал дээр бол хатуу зогсож байгаа. Энэ дэр бол би бол хоёр гараа өргөөд бас дэмжиж байгаа энэ залуучуудынхаа санаачлаг дэмжлгүүдийг. Тийм учраас энэ боловсролын салбар хууль орж ирэхээр тэр боловсролын салбар хууль дотор нь хүмүүнлэг боловсролын энэ агуулга бол энэ боловсролын сургалтын агуулгад бол том жин эзлэх